За үдэштав хүнд мэдээллийг төрийн орон дээрээс шууд амж болон хүргэж байна. За тэгэхээр өнөөдөр бол чагсаал цуглаан зохион байгуулах журмын тухай хуулийн нээлттэй сонсгол явагдаж байгаатай холбогдуулан улсын хурлын гишүүн мөнх цэцгээс ус тодруулах мэдээллийг хүргье. За сайн байна энэ өдөр миний хүргэе. За тэгэхээр өнөөдөр нээлттэй сонсгол явагдаж байна. Үндэ холбогдуулаад бас талуудын оролцооны асуудал хөндөгдөж байгаа шүү. Энэ тал дээр ямар байр суурьтай байна вэ? За тэгэхээр цагаан сарын за наадмын үеэр анодабл стандарт гэдэг одоо иргэдийн хөдөлгөөнөөс энэ тодорхой хэмжээний одоо наадмын зохион байгуулалт эсэргүүцэн жагсаалууд хийсэн. За мөн одоо иргэн одоор болон Монгол хөтөл холбоотой одоо иргэн зөрчигдсэн юм гомдлууд хэрэгүүд үүссэн байгаа. Тийм учраас энэ одоо анодабл стандарт хөдөлгөөнийх нь бол усыг хурал тандаж байна. Энэ жагсаал цуглаан хийх тухай асуудлаар нийтийн сонсгол хийе гэсэн юм одоо санал тавиад одоо хуйлзан байнгаар бол ингээд өнөөдөр буюу ингээд 12 сарын 30-нд ингээд зарлан явагдаж байна. За нийтийн сонсголт бол бас иргэдийн төлөөлөл, за мөн хэвлэл мэдээллийн байгууллагууд, цагдаагийн ерөнхий газар, хүний эрхийн комисс зэрэг нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. А зөвхөн харамсалтай нь бол яг одоо энэ нотабл хөдөлгөөний одоо өөрөст юм залуучууд мань өөртөө бол ирсэнгүү. Тэгвэл бид нар нийтийн сонсголоор одоо энэ 1994 онд батлагдсан жагсаалт цуглаан их журмын тухай хууль мань үнэхээр одоо цаг үеийн шаардлага хангаагүй. За олон улсын стандарт нийцээгүй зарим зохицуулттай байдаг. За мөн одоо цагдаагийн албаны тухай хууль, за мөн одоо зөрчлийн тухай хуулийн тодорхой заалтууд маань энэ одоо иргэдийн одоо 50 замаар шахсалыг хэрхэд одоо зөрчилтэй юм заалтууд байна. Тодорхой хязгаарт үүсгэж чинь гэдгийг одоо хэлцэж шин одоо шинжилгээ хууль эрхтсэн одоо зохицуултыг бол ярьж байна. Одоо энэ асуудлаар бол би бас тодорхой байсууртай байгаа. За тухайлбал энэ шахсал цуглаан их журмын тухай хуулийн 14-р зүйлд тухайн одоо шаардлагын засаг даргын одоо үндсэл бүхий мэдэгдлийн үндсэн дээр цагдаагийн байгууллагын шахсал цуглаан хийж байгаа явдлыг одоо тарана гэсэн юм залт байдаг. За гэтэл одоо сар тахлын энэ 2 жилийн одоо ингээд нөхцөлс харахад бол нилээд олон удаагийн кейс төр засаг даргын одоо мэдээллийн үгүйгээр тухайн цагдаагийн байгууллагын албан хаагч юм албан тушаалтан иргэдийн жагсаалыг иргэдийн одоо үйлс болон илэрхийлсэн нэрхийг бол зогсоох байдал бол гаргасан. За дээрэс нь одоо энэ хуйланд одоо зохицуулт байхгүй тодорхой одоо кейсүүд байна л да. Жишээлбэл иргэн одоо ганцаараа үйлс болон илэрхийлсэн. Үсгэлэн зарласан суулт исэн тохиолдол яах вэ? Замун одоо тодорхой албан одоо асуудлаар төрийн байгууллага албан тушаалтанд одоо бөөнөрөө одоо гомдлоо хөргүүлэх, за тэгээ төрийн одоо байгууллагын гадна одоо бөөнөрөө жагсаал гэх нэ ши бөөнөр одоо хүлээлт үүсгэн одоо эсрүүл илэрхийлж байгаа. Энэ тал дээр бол хууль эрх зүйн зохицуулт бас байхгүй байгаа. За мөн одоо цахим орчинд үйлс болоо илэрхийлэх, цахим орчноор одоо төрөл бүрийн давлгаа ин өргнүүлэх энэ дээр одоо эрх зүйн хувьд ямар одоо зохицуулт байх вэ? За гих метр одоо өнөөдөр үйлчлэж байгаа энэ хуйлууд дээр бас тодорхой зөрчлүүд байна, цаг үеэсээ хоцрогдсон асуудлууд байна. Тэр энэ дагуу бид нар одоо олон улсын стандарт аль болох ойртуулах. За ер нь олон улсын иргэний одоо болон устрын эрхийн тухай хаактар бол төрийн зүгээс иргэдийнхээ жагсаалт цуглаан хийх эрхийг бол хангам баталгаажуулах, дэмжих үүрэгтэй байдаг. Тэр тал руу нэг дагуулыг бид нар өөрчлөх ёстой. Одоо ингээд нээлттэй сонсгол хийж байгаа юм бас ач холбогдол нь юу юм бэ? Энэ талаар бас мэдээлэл өгөөч. Бас иргэд өөрсдөө нээлттэй оролцоод өөрсдөө үгээ хэлэх боломж авах боломжоор хангаж явах шиг юм тийм. За тэгэхээр өнөөдрийн энэ одоо нийтийн сонсгол дээр бол хууль тогтоогчид, за мөн одоо хууль шүүхийн байгууллагууд, за хууль зүйн яам, за өнөөс гадна одоо иргэдийн төлөө нилээд оролцож байна. А тэр байтугай одоо иргэн батлагэр гэж хүн болвол яг энэ тодорхой эрхийнхаа явцд, жагсаалын явцдаа бас иргэн зөрчигдсэн гэдгээр бас энэ хохирогчтой нэг төлөөлөл гэдгээр оролцож байна. За ер нь бол ингээд бүх талуудын оролцоотой нийтийн сонсгол хийж байгаа маань. За бид нар одоо энэ 2022 онд гэдэг юм уу одоо энэ одоо нөхцөлд ер нь жагсаалт цуглаан хийх эрхийг одоо хэрхэн баталгаажуулах юм? За Монгол улсын хувьд одоо эрх зүйн ямар зохицуултууд одоо хоцрогдоод байгаа юм? Яаж бид нар одоо олон улсын стандартын дагуу 50 замаар үйл болоо илэрхийлэхэд эрхийг хангах уу гэдэг тал дээр юм одоо тал талын байр сууриа гаргаад одоо бодлогын шийдлүүдийг гаргана. За тийм учраас нийтийн сонсголыг ач холбогдолтой бодлого босруулах үйл ажиллагаанд одоо оролцож байгаа иргэдийн одоо нэг оролцооны чухал хэлбэр байна. А тэгэж тухайлбал одоо манай хуйлзан байнгын орны гишүүд бидний хувьд бол энэ жагсаалт цуглаантай холбоотойгоор дагалдах бас хуйлуудыг өөрчлөх шаардлагатай гэж үзэж байна. Жишээлбэл цагдаагийн албаны тухай хуулийн 23 дугаар зүйл дээр цагдаагийн албаа шаардлага тавих гэдэг ийм одоо 7-8 заалт бүхий юм зүйл байгаа. За энэ заалтад бол цагдаагийн албан хаагчийн шаардлага эсэргүүцсэн үл биелүүлсэн тохиолдолд тухайн иргэн болон одоо тухайн жагсаалт цуглааныг одоо тараахад хөрхүүцсэн юм заалтууд байгаа юм. За гэтэл одоо иргэний болон олон улсын эрхийн пактаар үндсэн хуулиараа бол энэ 50 замаар жагсаалт цуглаан хийж байгаа иргэний эрхэд бол төрийн байгууллага хөндлөнгөөс оролцсон нөлөөлж болохгүй. Хэрвээ одоо хүчирхийллийн болон одоо нийтийн аюулгүй
аюулгүй байдлаар үүсгэсэн тохиолдолд энэ одоо залт хэрэглэдэг нүг хээсвш цагдаагийн албаны одоо албаачийн шаардлыг одоо биелүүлэх гэдэг шалтгаанаар бас хэд хэдэн тохиолдол бол иргэнийг бол үзэл бодлоо эрхийн одоо хязгаарласан. Жишээлбэл энэ 2020 оны 4 сард иргэн ээм энэ одоо төв талбайд усан оруулалт барихыг эсэргүүцэж ганцаараа ийм одоо эсвэргүүцлийн хэлбэр илэрхийлэн одоо явж исэн. А гэтэл цагдаагийн албаагч одоо тухайн иргэний микрофоныг хурааж авсан. За маргааш нь одоо иргэн ээмийг арх усан гэдэг шалтгаанаар за мөн одоо энэ үйл бодлыг эрхийг нь бол зогсоосон байгаа. Зогсоогод одоо бүр нэг зөрчлийн хуулиар ийм торгул ногдуулсан. А тэгтээ Сквадр дүүргийн шүүхээс бол энэ одоо торгуулыг бол цар тахлын хуулийн тодорхой зал зөрчөөгүй зөрчил гэж үзээгүйгээр хэрэгсэхгүй болох жишээтэй. За тийм учраас цагдаагийн байгууллага цагдаагийн албан хаагч нар бол хүний эрхийн мэдрэмжтэй хандаж за шаарлалт бол бид нар одоо тодорхой энэ одоо цагдаагийн албаны хууль дэх энэ заалтуудыг хүний эрхийн одоо мэдрэмжтэй байдлаар уйлдуулн өөрчлөх шаарлалтаа байгаа. За баярлалаа хэлсэн. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэн мэдээллийг зөв юм ээ шууд амж болон хүргэлээ. Тэгэхээр 1994 оны 7-р сарын 7-нд бол анхлан шахсал цуглаан зохион байгуулах журмын тухай хууль батлагдж байсан. За тэгэхээр үүнээс бол одоо 20 гаруй жилийн хугацаанд бол энэ хууль хэрэгжсээр за иргэдийн бол хэрэгцээ шаардлагад нийцэхгүй байна, цаг үетэйг хөлнөлөхгүй байна гэсэн үүднээс бол иргэдийн зүгээс олон эсэргүүцэл арга хэмжээг бол зохион байгуулсан байгаа. Тэгэхээр үүнтэй холбогдуулан улсын хурлын гишүүдийн гарын үсгийг цуглуулан нээлттэй сонсгол зохион байгуулахаар болсон. За тэгэхээр яг одоо нээлттэй сонсгол маань зохион байгуулагдаж иргэдийн болон бас холбогдох байгууллагуудын байр суурийг бол сонсож нээлттэйгээр бол хилэлцэж байна. Тэгэхээр үүнтэй холбогдуулан үзэж та бүхэн мэдээллийг шууд дамжуулан хүргэлээ. За тэгэхээр яг анхлан бас гарын үсгийн цуглуулсан иргэдийн зүгээс бол өнөөдөр ирээгүй. А яагаад гэвэл бас тодорхой хэмжээгээр энэ бол цагийн тулгсан за мэдээллийн хүргээгүй гэсэн байдлаар бол эсэргүүцлийн илэрхийлэн бас хэвлэлийн хурал зарласан байна. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад үзэгч та бүхэнд тун утгахгүй шууд дамжуулан хүргэх болно. Анхаарал тавьж байгаа.